Орой мэд хүргэе үзэгчдээ. Улсын хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтэс бэлтгэ өргөдөг. Улсын хурлын гишүүдэд ярилцах цаг нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Студиуд улсын хурлын гишүүн байгаль орчин хүнсүүдэд чухам байнгын орооны дарга гарамж өгүүлэлт хийрээд байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За, баярлалаа. Та бүхэн бас энэ өдрийн амар амгалан айлтгая. Монгол Улсын их хурлын гишүүн байгаль орчин хүнсүүдэд чухам байнгын орооны дарга Цэдэнгийн гарамж ав. Тэрээр 1975 онд нийслэлийн 33 дугаар дунд сургууль, 1981 онд Монгол Улсын их сургууль, 1984 онд Зөвлөлт холбоот улсын Москва хотын их сургуулийг тус тус төгссөн. Мөн 1994 онд Итали улсын Ром хотноо олон улсын ашигт малтамлын гэрээ эрх зүйн мэрэгжлээр суралцсан. Уул уурхай инженер, геологч мэрэгжилтэй, техникийн шинжилгээ ухааны магистр цолтой. 1983-1989 онд Барилгын зургийн институтын инженерээр ажил хөдөлмөрийн гараагаа эхэлсэн тэрээр геологийн товчонд инженер, ахлах инженер, лабораторийн эрхлэгчээр ажиллажээ. 1989-1992 онд Барилгын зургийн институтын инженер хайгуулын товчонд эрдэм шинжилгээний ажилтнаар ажиллаж байгаад 1992 онд Монполимед хязгаарлагдмал хариуцлагатай компанийг үүсгэн байгуулж 2012 он хүртэл ерөнхий захирлаар нь ажилласан байна. 2012 онд тэрээр Эрдэс Баялаг эрчим хүчний яамны дээд сайдаар ажиллаж байгаад 2012-2016 онд Монполимед Группийн зөвлөхийн ажлыг гүйцэтгэж байсан байна. Монгол Улсын их хурлын 7 дахь удаагийн сонгуулиар 2016 онд Монгол Улсын их хурлын гишүүнээр сонгогдсон тэрбээр өдгөө Улсын хурлын байгаль орчин хүнсүүдэд аж ахуйн байнгын хорооны дарагаар ажиллаж байна. Монгол Улсын их хурлын 2016 оны намрын ээлж чуулган хуралдаад 4 сар гаруй хугацаа болж байгаа. Одоо өндөрлөхөд сар гаруй хугацаа үлдсэн байгаа тийм ээ. Тэгэхээр энэ хугацаанд байгаль орчин хүнсгэдэй аж ахуйн байнгын хороо яг ямар хуйлууд дээр төвлөрч ажилласан бэ? Яг ямар ажлуудыг амжуулсан талаар хоёлаа ярилцлага эхлэе. За, байгаль орчин хүнсгэдэй аж ахуйн байнгын хороо маань намрын чуулганы хүрээнд нийтдээ нэлээд хэд хэдэн багц хуулийн төслийг одоо санаачлан өргөн барьж яамдын зүгээс гаргасан хуулиудыг авч хэлэлцэж Улсын хурлын чуулганд хэлэлцүүлэхээр оруулаад байгаа. Мөн цаашдаа бид нар нийтдээ одоо энэ тогтвортой хөгжил 2030 оны бодлогын хүрээнд одоо манай байгаль орчин хүнсдэй аж ахуйн байнгын хорооны зүгээс нийтдээ 34 хуулийн төслийг боловсруулж өргөн мэдүүлэхээр болсон байгаа юм. Энэ дотор маань одоо анхдагч хуулийн төсөл 14 байх жишээтэй, нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл 7 байх жишээтэй, шинжилсэн хуулийн найруулга бас 13 хууль. Ийм одоо хуулиудыг бид нар цаашд өргөн мэдүүлэхээр тогтоод байгаа юм. Тэгээд эдгээр хуулийн хүрээнд бол анхдагч хуулийн төсөл 14 байгаа нь бид нарт зайлшгүй хэрэгцээтэй шаардлагатай нэлээд олон байгаль орчин хүнсний чиглэлийн хуулиуд байгаа юм. Жишээлбэл одоо малын эрүүл мэндийг хамгаалах хууль байгаа, бэлчээрийг хамгаалах хууль байгаа, мөн эвдэрсэн газрын талаар хуулиуд байгаа гэхвчлэн одоо анхдагч хууль 14 байгаа юм. Намрын ээлж чуулганараас улсын эх оны төсвийг баталдгаараа онцлогтой. Хүнс хөдөө аж ахуйн яамн дээр яамны одоо төсвийг батлах үеэр жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн санхүүжилт одоо нэлээд чухлаар яригдсан. Олон нийт бизнес эрхлэгчид бас яг энэ төсөв одоо хэр хэмжээнд батлагдсан бол гэдгийг сонирхож байгаа тийм. Жижиг дунд үйлдвэрийг дэмжих самбал нийтдээ улсын төсвийн хөрөнгө оруулалтын 10% орчмоор байгуулагдах гэсэн байна л. Тэгээ энэгээр урд нь бас энэ жижиг дунд үйлдвэрийн сан ажиллаж байсан нийтдээ 70,000 орчим жижиг дунд үйлдвэрүүдийг одоо дэмжих төслийг хэрэгжүүлсэн байдгийг. Тэгвэл тэрнээ дүн шинжилгээ хийгээд аваад үзэхээр ерөнхийдөө одоо 100 төсөл одоо 70,000 орчим төслийг 100% гээд батлах юм бол тэрний одоо зөвхөн одоо 4.9 буюу 5% нь одоо жижиг дунд үйлдвэрийн дэмжих одоо сангаас дэмжсэн байх жишээтэй. Тэгээд цаад одоо 95% нь яагаад дэмжигдээгүй вэ гэдэг асуудал бас үлдэж байгаа юм л да. Тэгэхээр тэр энэ жижиг дунд үйлдвэрлэлийн санг бол цаашдаа бид нар энэ зарцуултан дээр нь одоо байнгын хороодын зүгээс хяналт тавьж айл олохоор олон нийтийг хамарсан, аль болохоор олон ажлын байр бий болгож байгаа тэдгээр төслүүдийг дэмжих нь зүйтэй юм а гэсэн чиглэлийг зориултын дагуу зориулах тийм ээ. Аль болохоор олон ажлын байрыг бий болгож байгаа жижиг дунд үйлдвэрүүдэд дэмжих ийм одоо чиг үүргийг хүчжих нь зүйтэй юм а гэсэн бодлоготой байгаа. Тэгэхээр засгийн газрын 2016-20 оны үйл ажиллагааны хөтөлбөрт бас нэлээд чухал хүнсүдэй аж ахуй байгууллагын чиглэлээр чухал чухал хөтөлбөрүүд батлагдсан тийм ээ. Тухайлбал Махсууны аян байна. Атрийн 3 дугаар аян гэх мэтчлэн. Тэгэхээр яг энэ чиглэл дээр та одоо энэ талаар ямар мэдээлэх үү? Байнгын хороо яг энэ дээр яаж хамтарч ажиллаж байна? Эрх зүйн орчныг хэрхэн бэлдэж байгаа вэ? За, ер нь энэ хүнсүдэй аж ахуйн яам маань ерөнхийн хайрцангуй өнөөгийн цаг үед үйл ажиллагаа сайн байгаа манай яам. Тийм ээ, хүнсүдэй аж ахуйн яам маань. Тэгэхээр ер нь энэ жилийн одоо тариалан ургацын төлөвлөгөө биелсэн тийм ээ. 400 гаруй мянган тонн
тариа өртөрөө хурааж авсан байгаа, төлөвлөгөө бийлсэн байгаа. За мал маань одоо 70 сая гаруй боллоо, тийм ээ. Тэгээ малын тоо толгой бас нэмэгдсэн. Гэвч одоо бид нарт анхаарах зүйл их байгаа. Малын эрүүл мэндийг хамгаалах үед боловсруулах тухай гэж бид түрүү ярьсан тийм. Энэ бол маш чухал хамгаалах. Малаа эрүүл мэндийн тий одоо мал эмнэлгийг улсын болох системтэй болох хуучин одоо байсан шүү дээ тийм системтэй бодлого байсан системтэй эрүүлжүүлэх одоо үйл ажиллагаанууд байсан тийм ээ тийм бодлоготой болох байгаа амн одоо бид нар малын та өссөн ч гэсэн малыг чанартай болох юм бодлогууд байна мөн нөгөө талдаа энэ одоо малын манд бэлчээр маш их чанаргүй болж байгаа энэ бэлчээрийг сайжруулах хамгаалалт тухай хуулиудыг бас шинжлэн боловсруулах мөн шинээр боловсруулах юм шаардлагууд байгаа энэ дээр бас СВЧ-ийн хөгжлийн агентлаг Монгол Улстай хамтран ажилладаг туслам дэмжүүлэг хийдэг одоо судалгаа шинжилгээний ажилд ч гэсэн нэлээд олон жил хамтран оролцож байгаа. Тэгэхээр яг хөдөө аж ахуйн чиглэлийн бүтээгдэхүүнүүдийн экспорт бас яг энэ зүйн асуудал дээр чухлаар тавигдаж байгаа юм. Тэр тусмаа экспортын барааны нэр төрлийг нэмэгдүүлэх тэр дундаа хөдөө аж ахуйн одоо жимс жимсгэн мөн сүүсүүн бүтээгдэхүүний экспортыг дэмжих тал дээр бас яригдаж байгаа. Тэгвэл байгаль орчин хүнс үйдэй аж ахуйн байнгын хороон дээр чинь энэ чиглэлийн одоо бизнес орчныг дэмжих үйлдвэрлэл эрхлэгчдийг дэмжих тал дээр ямар нэгэн хууль эрх зүйн орчны өөрчлөлтийг хийж байгаа юу? Ер нь ямар ажлуудыг хийх бололцоотой гэж харж байгаа юу? Ер нь тий бид нар жижиг дунд үйлдвэрлэлийн хүрээнд одоо энэ хүнсний бүтээгдэхүүнүүд тийм ээ. Хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнүүд мах суулийн чиглэлийн жижиг дунд үйлдвэрүүдийг бий болгох. Одоо түрүү ярьсан эдэн ман цаана бүгд л ажлын байрыг бий болгоно. Дараа нь жижиг дунд үйлдвэрийн хөгжил гэдэг нь нийгмийн хамгийн чухал одоо тэр хэсгэлтэй. Жижиг дунд үйлдвэр хөгжсөн орн ер нь ямар нэгэн хямралд өртдөггүй гэж ярьдгийн. Одоо энэ маань Европын орнуудын хөгжил дээр ч гэсэн харагдаж байгаа шиг байна л да. Тэгээ саяхан бид нар одоо энэ мах суулийн бүтээгдэхүүний тоног төхөөрөмж оруулж ирэх жижиг дунд үйлдвэрээ байгуулах тийм ээ. Одоо импортыг орлого бүтээгдэхүүн үйлдвэрүүд хийж байна. Амун экспортод гарах бүтээгдэхүүнүүд хийх нь жижиг дунд үйлдвэрүүдэд оруулж ирэх тоног төхөөрөмжийн одоо гайл нүүтийн татвараас өмгөх тухай хуулийг одоо бид нар сайхан нэг жилээр юм уу хоёр жилээр уртасгах тухай хэлцэж баталж байна. Тэгээ энэ бол бас жижиг дунд үйлдвэрлэлийг одоо шинээр бий болгоход жижиг дунд үйлдвэрлэлийг эрхлэгчд манд бас нэг талын дэмжлэг болж өгч байгаа. Дээр нь одоо энэ сангууд байт тийм ээ үйлдвэрлэлийг дэмжих, бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг дэмжих тийм ээ сүүсүүн бүтээгдэхүүн, мах суурины чиглэлийн, ноос нолуурын чиглэлийн тэгээ мөн гадаадын хөрөнгө оруулалтыг дэмжих талын бодлогуудыг бид нараас цааштай тууштай хийнгээд 2020 он хүртэл хэлцэх төхөөрөмжийн төслүүдэд олсон байгаа. Бидний амьдралын салшгүй хэсэг бол урлаг, нийгмийн амьдралын чухал хэсэг бол хууль. Бүгдээрээ урлагаан дэмжиж, хуулиан дээдлцгээе. За баярлалаа. Тэгэхээр байгаль орчны хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны бас нэг анхаарал хандуулж байгаа асуудал бол суурин газруудын орчны бохирдлын асуудал байна тийм ээ. Тэгэхээр намрын чуулганы хугацаанд бол цэвэрлэх байгууламжийн талаар нэлээд анхаарал хандуулсан хэд хэдэн хилцүүлгүүдийг бүх шатны хүмүүсийг оролцуулсан байдлаар зохион байгуулж байгаа харагдсан. Тэгэхээр энэ бүхний үр дүнд ямар арга хэмжээ авахар шийдвэрлсэн бэ? Одоо дулаан оронгууд захиад цэвэрлэх байгууламжийн асуудал яригдэж шүү дээ. Тус байнгын хорооны өнөөгийн хамгийн энэ тулгымдсан асуудал бол одоо манай Улаанбаатар хотын маань хөрс, ус, агаарын бохирдол болчлоо. Тэгэхээр энэнийг бид нар одоо байнгын хорооны намрын чуулганаас эхлээд бид нар анхаарлаа хандуулсан. Хамгийн түрүүнд бид нар одоо энэ цэвэрлэх байгууламж туулголын бохирдлын тухайн асуудлыг хөндөж хилцэж байгаа. Улсын их хурлын гишүүн Сүхбат мөн улсын их хурлын одоо иргэдээс өргөдөл гомдол авдаг байнгын хорооны дарга Саран гэрэл гишүүн өргөдлийн байнгын хороо бид нар хамтарч одоо эдгээр ажил дээр анхаарал тавьж ажиллаж байгаа. Бүх одоо Улаанбаатар хотын хэрэгд үнэндээ өнөөдөр нь цэвэрлэх байгууламжийн асуудал, Улаанбаатар хотын хөрсний бохирдол, агаарын бохирдлын асуудал санаа зовхгүй үнэхээр алга байгаа. Тэгээд цэвэрлэх байгууламжийн талаар бид нар ямар зөвлөмж, ямар бодлоготой байна гэхээр ер нь одоо энэ Улаанбаатар хотын цэвэрлэх байгууламжийг одоо нэг мөр барьсан шиг одоо орчин үеийн эко технологитой Монгол орныхоо яг энэ Улаанбаатар хотынхоо байгаль цаг үеийн нөхцөл тохирсон тэгэхэд инновацийн технологи шингэсэн ийм одоо цэвэрлэх байгууламжийг барья. Өнөөдөр манай Улаанбаатар хотын цэвэрлэх байгууламж ингэж хөрсөндөө гадаа ил бохирдлоо ууршуулдаг. Ялангуяа тэр бохирдол дотор нь химийн үйлдвэрүүдийн, ноос нолуурын үйлдвэрүүдийн, өлөнгийн үйлдвэрүүдийн химийн хорт ботос холилдоод ингээд манай цэвэрлэх байгууламж боловсруулах цэвэрлэх нь байтга ерөөсөө бүр хүчин чадал нь хүрхээ байцсан.
ийм одоо нөхцөлд бид нар энэ дээр бол гарцаагүй одоо шин технологийн үйлдвэр барьж байгуулж нийгмийн сайн чанартай одоо ирээдүйн хотынхаа өргөжилт хилтийг анхаарсан, хүм амынхаа өсөлтийг анхаарсан, цаашдаа энэ үйлдвэрчлэлтэй анхаарсан ийм цэвэрлэх байгууллага байх ёстой шүү. Тийм учраас энийг иргэдийнхээ оролцоог, эрдэмтдийнхээ оролцоог хамгаалсан хамгийн сайн зураг төслийг хийгээд тэр зураг төсөл дээрээ бид нар тэр техник эдийн засгийн үндэслэлээ боловсруулад тэрийгэ гадаадын одоо энэ туршлагатай боловсронгуй хөгжилтэй хотуудын одоо зөвлөх компаниудаас зөвлөгөө аваад ингээд одоо хөрөнгө оруулагчид олон улсын санхүүгийн байгууллагад хандараа гэсэн юм зөвлөгөө гаргаж өгсөн байгаа л да. Энийг бол одоо манай иргэд эдэмшингэний байгууллагууд мөн одоо энэ улс цэвгийн одоо инженери техниктэй холбогдлолтой байгууллагууд их сайнэр хүлээж авсан. За яг агаарын бохирдлын асуудал бол өнөөдөр олон нийтийн анхаарлыг татсан. Яг энэ асуудлаар үндэсний аюулгүй байдлын зөвлөл хуралдсан тийм ээ энэ 7 өнөгт. Тэгэхээр энэ талаар бас үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс ямар зөвлөмж гаргав? Эндээс хэр хэмжээнийх нь асуудал улсын хуралд хамааралтай байв? Өчигдөр одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн өргөцсөн хуралдааныг Монгол улсын ерөнхийлөгч зохион байгууллаа. Тэгээ энэ хуралдаанаар бол энэ агаарын бохирдлыг гамшиг хэмээн нэрлэе гэж байна л да. Үнэхээр гамшигын байдал бол одоо олон жилийн өмнө орцсон л гэж бид нар бодож байгаа. Тэгэхэд энэ агаарын бохирдлд ганц өнөөдөр орчаагүй л дээ. Олон жил хоригдлагдсан, олон жил бий болсон бохирдл, олон жил бий болсон бидний бохимдал, энэ дотор нийгмийн асуудал тий, энэ дотор энэ зөвхөн их хурлын гишүүд энэ бохирдлоос тусдаа суугаад байгаа мөрөөсө байхгүй л дээ. Бид нар бүгдээрээ л адилхан энэ агаараар амьсгалж, бүгдээрээ адилхан бохимдаж бидний гэр бүл үр хүүхэд та бүгд иргэдтэй хамт бид нар бүгдээрээ л энэ гамшигтай орчинд амьдарч байна. Энэ бол иргэн болгоны хүн болгоны сэтгэлийг зовоож байна. Үнэхээр бид нар энийг олон жилийн өмнөөс системтэйгээр ятгахтаа жилд нэг 10-20% бууруулад байсан бол өнөөдөр ийм хүнд байдалд орохгүй. Маш хүнд байдалд орсон нь бид нар одоо яах вэ гэдэг ингээд хэлцэж байна. Олон төрлийн арга байдгийн байна. Дэлхийн улс орнууд бас ийм агаарын бохирдол нь бохирдж байсан. Бүх улс орнуудад энэ үйлдвэрчлэлтийн бохирдол, хөрсний бохирдол, усны бохирдол тулгарч байсан юм байна. Тэгээ н улс орнууд одоо дистрата арга хэмжээ ав сэтгэл нэгтэй их орныхоо нийслэлийнхээ төлөө тэмцэж чадсан сэтгэл нэгтэй. Тэр хамгийн түрүүнд тэр одоо нэгдэж эвлэрч тэр агаарын бохирдол, усны бохирдол, хөрсний бохирдолтойгоо цуг ажилласан, тэмцсэн, бүх шатанд ажилласан учраас асуудлаа шийдвэрлэж цэвэр хотууд бол чадсан байна л да. Тэгээ энийг цэвэрлэхийн тулд одоо ямар ч байсан Монгол Улсын засгийн газар бас тодорхой хэмжээний одоо арга хэмжээ авлаа шүү дээ, тийм ээ. Шөнийн тарифыг одоо тэгэллээ, эрчим хүчний энэ маань бас тодорхой хэмжээний урд өмнө хийгдэж байгаагүй асуудлууд. Мөн одоо эрдэмтдтэй тодорхой хэмжээний саналыг одоо ерөнхий сайд маань анхудаа тавилаа. Эрдэмтд маань энийг их нааштайгаар хүлээж авсан. За өчигдөр үндэсний аюулгүй байдал одоо байдлын өргөтгсөн хуралдаан нь бол агаарын бохирдлтой тэмцэх үндэсний хорыг шинчилэн байгуулъя. За ялангуяа манай байнгын хороонд бол одоо энэ агаарын бохирдлтой холбоотой ер нь энэ орчны бохирдлтой холбоотой асуудлаар одоо байнгын хороо бол улиралт нэг удаа тогтмол одоо хуралдаж байх, сар болгон бас авч хилжиж байх, хуралдаан болгон дээр тодорхой асуудлыг шийдвэрлэж авах гэсэн бүр тодорхой үүрэг өгсөн. Энийг дагаад одоо бид нар бас цаашдаа ажиллана. Тэгээ ер нь би урд нас бүтээн байгуулалтын салбарт олон жил ажилласан хүний хувьд бодход бол бид нарт бас агаарын бохирдлоо бууруулах аргууд байна аа, тийм ээ. Одоо ингээд саяхан үзэгслэн гарлаа засгийн газрын санаачилгаар одоо энэ бизнес хүмүүсийн дунд, жижиг дунд үйлдвэрлэгчдийн дунд энэ дээр байгаа шин техник технологиуд юу байна гэсэн үзэгслэн одоо худалдаа ажилтнуудын тахим дээр гарлаа шүү дээ, тийм ээ. Энэ дээрээс очиод харж байхад төрөл бүрийн одоо бас технологиуд байна. Шин зөвлч байна. За хуучин халаагуурууд маань ч байна, зуухнууд маань ч байна, төлшнүүд маань ч байна. Тэгэхээр энэ бүгдийг ер нь цогцоор нь шийдэх арга хэмжээг л бид нар хайх нь чухал. Тэгэхээр энэ шин технологиуд бас орж ирсэн байна. Жишээлбэл шөнийн тогийг хуримтлуулад шөнийн тогоо хуримтлуулж авсан халаагуураа өдрийн турш цахилгаанаа химнээд тэн дээр хоолцоогоо хийчдэг, гэрээ халааждаг. Ийм одоо халаагууд орж ирсэн байна, шин маягийн технологиуд. За мөн өнөөдөр бас энэ үйлдвэрлэгчд би жижиг дунд бизнесмэнүүдийн зөвлөгөөн дээр ялцж ах шиг байна. Энэ гэрийн одоо шалыг халааж байгаа системүүд тийм ээ. Доороосоо халаадаг системүүдийг ялцж байна. Гэх мэтэр тэгтээ ер нь хамгийн гол юм бол би бодож байгаа бүх айл эрчим хүчтэй холбогдох, энэ барилгажих, бүх айл орон сууцтай болох асуудал мэдээч хэрэг одоо агаарын бохирдлыг бууруулах одоо хамгийн сайн арга зам боيو байх вэ гэж бодож байгаа. Нөгөө талаар бас энэ үндэсний аюулгүй байдлын өргөтгсөн зөвлөгөөн дээр одоо нүүлэн шилжүүлэх ийм санал бас гарч ирсэн байгаа. Одоо төрийн захиргааны байгууллагуудыг нүүлгий, мөн одоо
ихтэй сургуулиуд оюутнуудынхаа энэ байгууллагуудыг нүүлгий гэсэн санал гарч ирсэн. Энийг бас тодорхой хэмжээний хилцүүлэг явуулах, шийдвэрлэх бас эдийн засгийн дагуур их байгаа. Тооцоол их байгаа. Тийм учраас эднийгээ хийжж энэ асуудлыг шийдэх нь зүйтэй болов. Энэ бол бас яарчлсан гарах үрдүн биш л дээ. Ингээд ер нь бол энэ бүхэлдээ эдийн засгийн л асуудал, агаарын бохирдлыг бууруулах, нийгмийн эдийн засгийн асуудал. Бид нар иргэн болгон шат өрөндөө байгууллага болгон төр засаг захиргааны байгууллага болгон энэ шат чатандаа энийг бодож уялдаа холбоотой ажиллаж ийж энэ агаарын бохирдлыг бол бууруулж чадах юм гэж л үзэж байна. Бид иргэн таны амар амгалан сахиулж хуулийн хүрээнд үйл ажиллагаа явуулдаг. Иргэний үндлийн хуулаад байдлыг амар тайван амьдралын төлөө хамтдаа. За энэ жилийн 2017 оны улсын төсөв дагарын бохирлыг бууруулах чиглэлээр 5 тэрбум төгрөгийг улсын төсвөөс зарцуулахар төлөвлөсөн байгаа тийм ээ. А энэ маань хангалттай биш ээ. Ерөөсөө л гэр хорооллын өрхүүдийн шүний одоо цахилгааны тарифыг тэгэлсэн зардлыг л дарах хэмжээний одоо мөнгө шүү гэдэг бас байгаль орчны сайд сануулж байсан л та төсөв бодлох үеэр. Тийм. Ер нь улсын их хурлаар байгалийн нөөц ашигласны төлбөрийн тухай хуулийг 2012 онд шинэчлэн батлсан байдаг. Тэгэд энэний дагуу одоо энэ байгалийн нөөц ашиглаж байгаа аж ахуйн нэгжүүдээс орж ирж байгаа татвар, автомашинаас орж ирж байгаа татварууд, мөн одоо нүүрсний хэрэглээтэй байгууллагуудаас орж ирж байгаа татварууд, одоо мөн химийн бодисууд хэрэглэдэг байгууллагуудаас гарч байгаа татварууд нийлээд жилдээ нэг 25-аас 30 тэрбум орчим төгрөг улсын төсөв төвлөрч байгаа юм байна л да. Тэгээ энээс яг агаарын бохирдлыг бууруулах үндэсний хорог татан буулгацсан шүү дээ. Одоо бол шинээр байгуулахаар эргэж аригдчихж байгаа. Эндээ энэ жил бол 5 тэрбум төгрөгийг төлүүлсэн. Тэгээ энэ 5 тэрбум төгрөг маань үнэхээр тэр одоо шинийн тарифт тэгэлсний төлбөрт л одоо зарцуулагдаад дуусгах л да. Энэ бол ер нь хангалтгүй. Ер нь энэ хуультай бол энэ байгалийн нөөц ашигласны төлбөрийн 15-85% одоо эргүүлэн нөхөн сэргээлтийн нүүл ажиллагаанд үйлдвэрлэдэг. Тэр байгалаа нөхөн сэргээх тийм ээ. Тэр нөөцөө нөхөн сэргээх тэр одоо зориултынхаа дагуу ашиглаж явах хэрэгтэй байна. Тэгэхээр энэ одоо 30 тэрбум төгрөгийг жишээлбэл одоо энэ агаарын бохирдлыг бууруулахад зарцуулал бас л тодорхой хэмжээний одоо нэмэр болно л доо. Айл өрхүүдийг дулаалгад зарцуулдаг юм уу, эрчим хүчтэй холбогдох юм уу, эрчим хүчний шугамуу татдаг юм уу, эсвэл жижиг одоо орон сууцууд барьдаг юм уу, энэ бол бас тодорхой хэмжээний одоо бас санхүүжилт шүү дээ. Тэгээ энийг яг л зориултын дагуу зарцуулах хэрэгтэй гэж бодож байгаа. Байгаль орчны хүнсүүдтэй жахаан байнгын хорооны эрхлэх бас нэг чухал асуудал бол хүнс тийм ээ. Засгийн газраас 2009 онд батлсан аюулгүй хүнс хөтөлбөр маань одоо энэ онд дуусч байгаа юм байна. Мөн органик хүнсний тухай хууль энэ одоо энэ оны 1-р сарын 1-ээс хэрэгжээд эхэлсэн байна. Дээрээс нь та оны өмнөхөн баяжуулсан хүнсний тухай хуулийн төслийг өргөн мэдүүлээд байгаа. Тэгэхээр яг энэ хүнсний салбарын эрх зүйн орчны талаар үзэгчтэй тав дэлгэрэнгүй мэдээлэл өгөөч. За органик хүнсний тухай хууль маань өнгөрсөн 15 онд батлагдсан байна. 16 онд батлагдаад хэрэгжээд явж байгаа. Мөн хүмсний аюулгүй байдлын тухай хууль орлоо. Сая хүнсний тухай хууль дээр нэмэлт орж одоо энэ хувиргасан амьд эстэй хүнс гэсэн тийм ээ хүнсний тухай хуулийн нэмэлт өөрчлөлт орж байна. За мөн баяжуулсан хүнсний тухай хууль орж байгаа. За энэ яагаад ийм хүнсний тухай хууль шинжлэгдэж орж байна вэ? Нэмэгдэж орж байна гэхээр ерөөсөө одоо дэлхийн одоо олон улсын жишгийг хараад байхад нийт одоо улс хүн амын маань хүнс өөрчлөгдөж байгаа. Цаг агаар цаг уурын өөрчлөлттэй холбоотойгоор хүнсний бүтээгдэхүүн дагуулдаг эрс бодисууд одоо хомсдож байгаа. Мөн нөгөө талдаа одоо биотехнологийн хөгжлийн дагуу их өөрчлөлттэй хүнсний үйлдвэрлүүд их олноор бий болж байгаа. Биотехник гэдэг одоо маш том шинжилгээ ухаан одоо олон одоо зүйлийг шинээр үйлдвэрлэж гаргаж байна. Шинээр үйлдвэрлсэн хүнсүүд одоо маш ихээр бий болж байгаатай холбогдлоо хүнсний тухай хуулиуд шинжлэхдэн орж ирж байгаа. Шинээр ч орж ирж байгаа. Шаардлага нийгмийн цаг үеийн шаардлагаараа орж ирж байна л да. Жишээлбэл одоо тэр хувиргасан амьд эстэй хүнсний тухай хууль гэж тийм ээ. Энэ маань одоо хүнсний тухай хууль дээр нэмэгд өөрчлөлт болоод боловчлон гүшүү өргөн барьсан байгаа л да. Энэ маань юу ярьж байгаа нөхөр одоо нөгөө талдаа гений өөрчлөлттэй хүнс гэдээ яриад идэг шүү дээ. Тэгэхээр тэрийг бол одоо бид нэр хувиргасан амьд эстэй хүнс гэж нэрлэх юм байна л да. Одоо тэгж монголчлолд нэр томьёо хэрэглэх гэсэн шийдвэр гарсан юм байна. Тэгэхээр ийм хүнсийг бол одоо бүр одоо хил гайлаар оруулж ирэхгүй юу? Одоо 5% хүртэл агуулсан байх юм бол тийм хүнсийг бас оруулахгүй гэсэн нэлийн юм хатуу заалттай хуулийн төсөл явж байгаа. Хэлцэх хэсэг нь бол шийдвэрлэгдсэн, дараагийн хэлцүүлгүүд бол хүлээгдэж байгаа. Тэгвэл одоо дэлхийн улс орнуудыг хараад тахад
одоо биотехнологийн одоо энэ хөгжлийн дагуу бий болчихсон гаргаад ирсэн ийм хүнсний бүтээгдэхүүнүүд нийт дэлхийн улсаар маш их хэрэглэгддэг юм байна. Жишээлбэл одоо sneakers, tweeters бүх төрлийн одоо Heinz mayonnaise-уд тийм ээ. Тэгэл манай энэ Cola, Fanta-нууд хүртэл одоо тэр хувиргасан амьдстай хүнсний бүтээгдэхүүний чагсаалтанд орсон байна лээ. Тэгэхээр маш өргөн төрлийн хүнсийн дотор багтцсан одоо бараг л бидний өдөр тутмын хэрэглэдэг хүнсний 80-90% шах уу гэж хэлж болохоор байна л да. Тэгэхээр энэ асуудалд бид нар бас их болгоомжтой хандах хэрэгтэй. Энэ хувиргасан амьд тесттэй хүнсний бүтээгдэхүүнүүдийг 100% хаацсан улс орнууд бол бас ховор юм билэ. А тодорхой хэмжээний хэрэглээ байдаг. А тодорхой хувь хэмжээ заасан байдаг. Тэгэхээр энийг бид нар бас их анхааралтай судалж, дүн шинжилгээ хийжээж одоо ард иргэдийнхээ амжиргааны төвшин юу вүлээ? Энийг эрхэлж байгаа одоо жижиг худалдаа эрхэлж байгаа хүмүүс хэр вүлээ? Энэ бүгд нар маш анхааралтай хандах нь зүйтэй нэгдүгээр. А хоёрдугаар мэдээч хэрэг хүн амынхаа эрүүл мэндийн бид нар бодсны үүднээс, бодлогын үүднээс энийг бол тодорхой хэмжээгээр хориглох, одоо мэдлэгийг боловсруулахыг олгох, энэ хүнсний тухай ойлголтуудыг олох нь бол цаг нь бол болсон байгаа. Энтэй холбогдоод энэ ийм бүтээгдэхүүнүүд бий болжээ. Эн чинь одоо хиймэл хүнс вэн шүү. Энийг одоо хэрэглэе, одоо энийг хязгаарлая гэсэн ийм бодлого бол гарах нь зүйтэй байгаа. А нөгөөний хувьд одоо хүнсийг баяжуулах тухай хууль байна, тийм ээ, баяжуулсан хүнчний тухай хууль. Энэ маань ямар шаардлагаар гарч ирж байгаа гэхээр одоо бидний хэрэглэж байгаа зарим бүтээгдэхүүнүүд маань одоо дэлхийн уур амьсгалын өөрчлөлтийн дагуу, газар тариалангийн хөгжлийн энэ олон мянган сая жилийн өөрчлөлтийн дагуу үнэхээр байх ёстой эрс бацаа агуулж чадгаа байлсан байна. Ийм учраас одоо хүн төрөлхтөн бүр одоо 18-р зууны үеэс энэ хүнсэнд одоо тодорхой хэмжээний йодыг нэмж хийдэг болсон байна. Янз янзын бид нар одоо йод давс гэж тий, йоджуулсан давс гэж ярьдаг. Одоо сүүлийн үед төрөл бүрийн витаминтай, кальцитай сүү гарах жишээтэй ингэж байршуулдаг болсон байна. Тэгээ энэ бол бас ач холбогдолтой байдаг юм байна л да. Тухайн үе шатанда ямар хүнд ямар хэрэгцээнд ямар насныхын хэрэглэхүүгээд янз бүрийн төрөл анги заагдсан ийм баяжуулсан хүнс бас хөшлөгдөх шаардлагатай болсон байгаа юм. Монгол улсын иргэн би хэрэгэн таач бас Монгол төрөө хүндэт гэж хойлоо дэдэлж амьдарцгаая. Энэ 7 өнөг та бас нэг уулзалт хийсэн байгаа. Энэ асуудал хэр чухал вэ гэдэг дээр олон нийт бас янз бүрийн шүүмж ярьж л байсан. Хинтийнхэн уулын нэрийг бурхан халдан болгож өөрчлөх. За манай Монгол улс ер нь олон улсын соёлын өв одоо нэлээ хэдэн гол гол онцлогтой чухал түүхийн одоо газруудаа бүртгүүлсэн байдаг юм билэ. Тэгээ энэ одоо ЮНЕСКОгийн одоо олон улсын соёлын өвд бол манай тэр бурхан халдан гэдэг нэр томьёогоор бүртгэгдсэн одоо уул байгаа. Тэгэхээр энэ уул маань одоо яг өнөөдрийн нөхцөлд Хинтийн нурууны бурхан халд юу Хинтийн нурууны Хинтийн хаан гэдэг уул юм байна л да. Хинтийн нуруу маань өөрөө маш олон оргилтой юм байна. А тэрний одоо тэр Хинтийн хаан уулын тэр оргилыг бид нар яг нэг оргилыг нэг уулын тодорхой нэг оргилыг л одоо өнөөдөр бид нар бурхан халд гэж нэрлэх ёстой байгаа. Яг тэр бурхан халд уул маань тогтогдсон юм билэ. Энэ маань олон одоо овоотой тахилгтай яг эрт дээр үеэсээ яг энэ уулыг тахиж одоо шүтэж ирсэн тийм одоо тэр түүх баримтыг бол манай улсын эрдэмтэд эртээр үес тогтоосон байсан. Эрдэмшлэгэний одоо судалгааны ажлууд байт юм байна. Энэ талаар бас манай байнгын хороо эрдэмтдтэй уулзаж шинхэний актемаас бас тодорхой хэмжээний баримт материалууд авч тодорхойлтууд авч утсан байгаа. Нилээ хурж ирж эрдэмтдтэйгээ уулзах цагаан байгуулсан. Тэгээд манай эрдэмтдийн одоо санал бидний саналтай бол бас нэгдсэн байгаа. Тэгээд энэ Хинтийн нурууныхаа тэр оо Хинтийн хаан гэдэг уулыг бид нар одоо тэр олон улсын соёлын өвд бүртгэгдсэнийхэн дагуу бурхан алтан гэж нэрлэх нь зүйтэй гэж үзэж байгаа. Тэгэхгүй бол дэлхий дээр маш олон бурхан алтан уул нэрлэгддэм бэ бас манайхаас гадна 10 хэд уул бас одоо манад байгаа өөр Монголд байгаа одоо Казахстан байгаа гэх чишээгээр ингээд байж байгаа юм байна. А нөгөө талаар бид нар энэ олон улсын соёлын өвд бүртгэгдсэн бурхан алтан уулаа нэрийн нөхч одоо тэмдэглүүлж албан ёсоор картчул баталгаажуулж газрын зураг дээр оруулахгүй бол тэнд бас одоо ямар нэгэн одоо хайгуул судалгаа шинжилгээ хийхгүй гэсэн одоо баталгаа байхгүй. Тэгэхээр бид нэр том соёлын өв болсон уулаа хамгаалах нэрийг одоо хуульчилж өг шаардлага гарсан.
Тэгээд ч бид нэгэнт одоо олон улсын соёлын өвд бүртгүүлсэн юм бол энэ улаан нэрээр нь нэрлэх ёстой гэсэн хүсэлт гаргасан юм байлээ. Тэгэхээр таныг байнгын хорооны дараагаар сонгогдсноос хойш яг одоо ямар чиглэлийн хүмүүс хамгийн их зорж ирж уулзж байна? А ямар ямар асуудлуудыг тухайлан одоо байгаль орчны байнгын хороонд хандаж гаргасан бэ? Тэгэхээр хамгийн их асуудал бол үндсэндээ энэ одоо манай Улаанбаатар хотын хөрс ус агарын бохирдол, мөн одоо байгаль орчны эвдрэл тийм ээ. Агшт малтбал олборлох үйл ажиллагааны дараа явагдсан эвдрэлтэй холбоотой асуудлууд энэ чинь хүндэгдэж яригдчихж байгаа. Тэгээ энэ асуудлуудаар бид нэр бас холбоотох одоо жишээлбэл өргөдлийн байнгын хороотойгоо хамтарч бид нар одоо энэ нөхөн сэргээлтийн үйл ажиллагааг хэрхэн хийлгэх вэ? Агшт малтбал олборсны дараа гэсэн хэлэлцүүлэг хамтран явуулсан байна. За тэгэхэд энэ Улаанбаатар хотын хөрс агаарын бохирдлын талаар одоо өнөөдрийн хүртэл одоо энэ үргэлжилсэн одоо санал бодлоо солилцох хэлцүүлгүүд мөн одоо өргөцсөн хуралдаанууд одоо энэ олон хуралдааны дараа бид нар үнэхээр бодиттой ажлыг хэрэгжүүлэх гарцыг одоо хэрхэн бодиттой юм хийж тодорхой хэмжээгээр бууруулж агаарын бохирдлоо бооруулах уу цэвэрлэх боломжоо хэрхэн барих уу энэ бодиттой ажлыг хийх ажил одоо бид нарт тулгымцсан асуудал болж байна. За Монгол улсын үндсэн хууль батлагдсны 25 жилийн ойн өдөр энэ 7 өнөгт тохиосон байгаа. Тэгэхээр та Монгол улсын их хурлын гишүүний хуваар үндсэн хуулийн талаар өөр юм байр суурь илэрхийлээд үндсэн хуулийн ойн хүрээнд олон нийтэд хандаж бас мэдчилгээ төвшүүлэх боломжтой. За. Тэг баярлалаа. Одоо Монгол улсын үндсэн хууль дөрөвдөө одоо шинжилгэдэн найруулгаж батлагдсан байгаа. Ингээд 25 жилийн ойн одоо болж байна. Тэг энэ анх дөрөвдөх үндсэн хуулийг одоо өөрчлөлт шинчилэн батлахад бол анх тэр ардын их хурлын депутатууд гээд 400 гаад гишүүн одоо хилцэж манай улсын их орны маань өнцөг болон бүрээс ирсэн депутатууд маань хилцэж 63 өдөр хилцсэн гэж одоо би уншсан байдгийн ингэж батлсан байгаа. Тэгээ энэ хууль бол бас сайн хууль болсон байгаа. Энэ хуулиар анх удаа Монгол улсыг бол одоо энэ хүмүүнлэг инэрэнгүй арчилсан нийгмийн замаар эргэлт туцсгүй хөгжих энэ одоо тунхагыг тунхаглаж батлж өгсөн. Тэгэхээр энэ одоо үндсэн хуультай заасан хөгжлийн тунхагын дагуу бид нар өнөөдөр хөгжиж байгаа улс арчилсан замаар хөгжиж байгаа улс орн болсон юм. Тэгээ мэдээч хэрэг арчлын маш олон үндс давуу талуудыг бид нар эдэлсэн. А нөгөө төгөр осч бид нар одоо ямар одоо алдаа оноо энэ хугацаанд энэ 25 жилийн хугацаанд гарсныг бид бүгдээрээ мэдж байгаа. Тэгээд ямар ч байсан энэ үндсэн хууль батлагдсны 25 жилийн ой өдөр үндсэн хуулийг баталсан тухайн үеийн ардын их хурлын депутатууд болсон та бүхэндээ үндсэн хууль батлалтанд гүн талархлаа илэрхийлж амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсэн ёроо мөн одоо улс их орныхоо хөгжил та бүхэн үнэлжгүй их хувь нэмэр оруулсан шүү гэж одоо бахархаж байгаагаа илэрхийлье. Үзэгчдээ улс их хурлын хамгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэ хүргэдэг улс их хурлын гишүүнтэй ярилцах цаг нэвтрүүлгийн шинэ дугаарыг түрээд өндөрлөж байна. Студиуд улс их хурлын гишүүн гарамжаа хүрэлцээж нэвтрүүлэгт оролцлоо танд баярлалаа. Баярлалаа.